өмнөх оны хойд 41 удаагийн цас орсон тухайн нөхцөл 2300 гаруй тонн бодис 2100 орчим давсыг зарцуулсан байна. За харин энэ оны хойд 3066 тонн давс 2866 тонн бодцыг нөөцлөд байгаамаа. За үйлчлэлтийн мэдкел асуудлын хүрээнд нийслэлийн цас даргаийн одоо 2021 оны 5 сарын 21-ний өдрийн 1382 тоо зөвхөн зарчим журсан. За энэ зөвхөн зарчимж бид нэг 24 чиглэлээр үүрэг даалгавар гэж адилсан. За 998 тусл арга хэмжээ хэрэгжүүлгөөс бид нар хамгийн сүүлийн хамгийн сүүлд 2021 оны 10 сарын оо 15-ны өдөр нийслэлийн садаргын зөвлөлийн уулзалтаар 96.7 овттой оо бийлсэн байна гэж үздсэн ба. За давсны нөөц давс бодисын нөөцлөлтийн хувьд өнөөдөр бид нар нэг 20 аж ахуй нэгж ойгоолгын одоо аж ахуй нэгж ойгоолго төр 366 тонн давс за 2866 тонн бодис нөөцлөлт өгнө. Дөрвгөдийн өвлжилтийн бэлтгэл ажил 96-аас 98% гүйцэтгэлтэй явагдаж байна. Мөн өвлжилтийн үед хүндэрч болж ирсэн 13 сургууль цэцэрлэгийн инженерийн шугам сүлжээг засуулахар 800 сая төгрөгийг төсвийн тодотголтод оруулсан байна. Энийг одоо засвар үйлчлэгийг хийхийн тулд бид нар бол энэ хавстын сайн буюу одоо сургууль цэцэрлэгийн амарсан үед нь тухайн сургууль цэцэрлэгийг хэсэгчлэн хааж одоо энэ засвар үйлчлэгийг хий дуусгана. Энэ энэ ажил бол 11 сарын 30-ны өдрөөр хэ дуусахар байна сайжулсан шаханд төслийн хувьд бол одоо нойлн жилийн мөн ихтэй харьцуулбал одоо бага хэмжээгээр барь авчихсан. Яг энэ нь бид баруун уулд зүүн уулд үүртэй холбоотойгоор бас одоо хацогдлоо. Кисэн идэж одоо сүүлийн бид нар 10 сар 10 сар 11 сар гэж шахаж ажилтны үнцендэр бид нар энэ шахан төслийн нөөц бүрдүүлдэг бол энэ хід нь бол сайн хангасан. За одоо бид нэг 530 гаруй одоо цагээр бол одоо сайжруулсан төслийн төгөл бололт хийж байгаа. За одоо нэг айхтар одоо нэг одоо ачаал үүсээд юм уу хэрэглэсний юм бол байхгүй. Гэхдээ бид нар бол одоо цаашд бол үйлдвэрлэлийн одоо үйл ажиллагааг нэмэгдүүлж сайжруулсан нөөц бүрдүүлэг ажилт бол анхаарч ажиллана. Үйлчлэлтийн бэлтгэл ажилтa холбоогоор хэд хэдэн томхон ажил хийгдсэн. За тодорхой бол Улаанбаатар хотын 10 дугаар хорооллын 1-р хорооллол хүртэл шугам сүлжээний ажил юм а. За мөн Сэлэвд төвийн бүтээн байгуулалтын хөрөнгө хийгдсэн 28 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц юм а.